Оройн төргий улсын орнд болоод дэлхийд дахин өрнсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр цаг хөтөлбөр бэлэн боллоо. Мэдээллийг хийхэд бид шинээр мэдээлсэн иргэдийнхээ тоог хүргэдэг уламжлалтай. Номрын шаргал наран элч гэрлээ харамгүй харилцсан энэ өдөр Монгол улс 107 хүү 92 охиноор бүл нэмлээ. Эх орны ирээдүй болж мэдээлсэн инхри бяцхан үрсдээ энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Монголын үрс маш олон болтугай. Бялдуучид өөрөөсөө дээших баян чинэлэг болон ихэс дээдсийн өлмийдэн сүгдэж, гутлыг нь долоохоос холгүй талзалсан саймширх мөртлөө, ядарч зүдэрсэн ядуу дооцыг өчүүхэн өт хорхой мэд үзэх арчаагүй алаг үзэлтэй. Өргөмж нэр төр, өчүүхэн эрх ашигын төлөө төрсөн ахыгаач худалдахад бэлэн. Хүн бүхний дургыг хүргэсэн хөгийн зусарч амттаас холын хол явбал чамд үлзээтэй гэж ухаарлын тал тэтэм ном бичсэнийг таны ирээдүйн амьдрал сургамж болгон илгээе. Өнөөдөр өнсөн үйл явдлын мэдээллийн товчооноос дуулахъя. Хоёрын хөрөнгөөр аслагдсан дүүргийн хүүхдүүдэд 4 номын сан байгуулж өгчээ. Аранга аймгийн засаг дарга албаны машина 154 сая төгрөгөөр худалдаж авчээ. Баянгол дүүргийн иргэний хашааны газрыг өөр иргэн давхарлуулан олгожээ. Дахин төлөвлөлтөд хамрагдсан 200 гаруй айлуурх байрандаа орж чадалгүй 5 жил болж байна. Ардын жүжигчин гонгорын хайдвын 90 насны ойгоор шамдран уран бүтээлийн тоглолт хийнэ. Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн нэгдсэн улсны байгууллагыг шинчлэх цаг ирсэн гэж мэдээллээ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч тусгаар тогтнолын баярын өдрөөр цэргийн сүрт жигсаал зохион явуулахыг хүсэж байна. Бүгдээрээ гардчилсан Солонгос ард улс олон улсын хориг цаад бидний хүч хөцөргийг мохохгүй. Солонгосын хойгийн бүс нутагт 3 улсын хамтарсан цэргийн сургуулалт явуулжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Дотоод мэдээ эхэлж байна. Номоор дамжуулан хүүхдүүдийн хүмүүжил төлөвшөлт хөрөнгө оруулалт хийж аваа нэгэн иргэнийг танилцуулъя. Аслагдсан дүүргийн хүүхд багчуудад сургууль дээр номын сан байгуулж тэдэнд ном унших дадал хэвшил олгохын төлөө ууггүй ажиллаж байгаа гэр бүлийн гишүүд өнөөдрийн байдлаар нийслэлд 4 номын сан байгуулан үйл ажиллагааг нь чигтрүүлжээ. Одоогоос 4 жилийн өмнө анхны номын сангаа байрны подволд байгуулан 50 ширхэг номтойгоор үйл ажиллагаагаа эхэлж байсан Баццэг бүсгүй. Өнөөдрийн байдлаар иж бүрэн тохижуулсан Нобелийн шагналтнууд номын сангаа аслагдмал дүүргүүдэд байгуулан олон мянган хүүхдэд оюуны томоохон хөрөнгө оруулалт хийсээр байна. Номын дуртай ном унших хүсэл эрмэлзлэлтэй олон хүүхдүүд байдаг ч тэдэнд тав тухтай орчин нөхцөл нас идэхгүй онцлогт нь яв цав нийцсэн хэрэгцээ шаардлагыг нь бүрэн хангуйц ном зохиолуулан номын сан байдаггүй. Иймээс Нобелийн шагналтнууд номын сангийн үүсгэн байгуулагч Баццэг ирээдүйд эх орныхоо хөгжлийг тодорхойлох, их үсэг бүтээх эрдэмтнийг багаас нь бэлтгэх хүсэл эрмэлзлэлтэй хөтлөгдөн өөрийнхөө 2 өрөө байрыг зарж эдгээр номын сан байгуулах их ажлаа эхэлж байжээ. Үүндээ хизээж харамсаж байгаагүй. Харин хүүхэд бүр дуртай номоо шимтэн уншиж хорвоотой танилцахыг харах хамгийн сайхан. Үүнээс л аз жаргалыг мэдэрдэг гэж Нобелийн шагналтнууд номын сангийн үүсгэн байгуулагч Баццэг бидэнд ярьж байсан юм а. Тэгэхээр маш олон хүүхдэд оюуны хөрөнгө оруулалт хийж нийслэлийн төвөөс хотын төвөөс аслагдмал дүүргүүдэд номын сан байгуулж номын баяжуулалт хийдэг маш олон сайн үлсэн аян өрнүүлдэг ингээ Баццэг хичээн байгуулсан номын сангууд нэг болох 132 дугаар сургуулийн номын санд бид хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр энэ сургууль номын сан хизээнээс эхэлж бүрэн тогтчулж үйл ажиллагаа эхлээд байна. За баярлалаа. Энэ номын санд бид нэр 2 төчилтэй хамтарч ажиллаж байна. Тэгээ хүүхдүүд маань одоогийн байдлаар 4000 гаруй номтой харьцаж өөрийгөө илэрхийлэх арга барилаас энэ ч суралцж байна. Миний хүү надад тусалсан юм байгаа юм. 6 настай анх сургуульд ороод тэгээд номын сан орчин ерөөсөө хүүхдүүдэд байдаггүй юм байна гэж хэлсэн. Тэгээд тэрэнд нь зориулаад ер нь нэрээ үний юм байна. Тэгээд хүүхдүүдэд зориулсан юм өөрийгөө илэрхийлэх тэр чадвар боломжийг л би энэ номын санд олгоё гэсэн юм зорилго тавьж нээсэн юм байна. Байрны подволд 50 ширхэг номтой байгуулагдаж байсан анхны номын сан өдгөө 5000 гаруй номын сантай болон өргөжж Баянзүрх дүүргийн 5 дугаар хорооны хүүхэд багчууд хүссэн цагта хүссэн ном уншдаг болжээ. Тэрээр номын сангаа хотын төвөөс аслагдмал дүүргийн хүүхэд багчуудыг сүүлийн үед гарсан шинэ номтой цагаалталгүй танилцаасаа гэсэндээ тэдэнд ойрхон номын сан байгуулдаг гэлээ. Тухайлбал Баянзүрх дүүргийн 27 дугаар хорооны 132 дугаар баг сургууль, мөн энэ дүүргийн Монели эцсийн 137 дугаар сургууль, Чингэлтэй дүүргийн 117 дугаар сургууль, мөн Баянзүрх дүүргийн 5 дугаар хороонд Нобелийн шагналтнууд номын сангаа байгуулжээ. 2 жилийн өмнө 132 дугаар баг сургуульд байгуулсан номын сангийн үйл ажиллагаа сайн явагдаж, хүүхэд багчуудад өр өгөөж өгч байгааг сургуулийн удирдлагууд болон сурагчид хэлж ирсэн юм а. За энэ номынхоо дагуулгаж үзэсгэлэн тоглолт хийх,
хамгийн шилдэг уншигчийг шалгаруулах, хамгийн шилдэг уншигчтай ном шалгаруулах. Тэгээд одоо номын сангийн аяллыг ангийн номын сангаа өргөжүүлэх гэл эндээс үүдээд одоо яг энэ гэр хороолт толгомжиж байгаа энэ асуудал дээр бол бидний төлөө маш том төсөлгөөс маш том тусалцаа өгсөн. Тэгээд Нобелийн шагналтнууд номын сангийнхандаа хамт олонд нь баярлалаа гэдэг хэлээ. Нобелийн шагналтнууд номын санг анх нэгдэс бүгдээр ижихэлдэж орж байгаа ном уншсан. Бидний ном уншихад их сайхан байсан. Манай номын санг маш олон гоё ном байдаг. Би түүнийг бараг дуусгаж амжаагүй л. Нэг номын санг байгуулж иж бүрийн тохижуулалт хийхэд дунджаар 30 орчим сая төгрөг болдог. За гэхдээ аль болох хэм төгсөр зарлаар бүтээн байгуулалт хийхийг эрмэлздэг. За энэ бүх ажлыг хийхэд сэтгэл санааны болон мөнгө санхүүгийн хувьд хамгийн их дэмжлэг үзүүлдэг. За хамгийн сайн хамтрагч бол түүний хань урлаг судлаач чөлөө туран бүтээлч Гамбат гэдгийг хэлжсэн юм а. За мөн номын сангийн тохижуулалт болон дизайныг за түүний хань Гамбат хийдэг гэлээ. Энэ номын санг авч явахын тулд мэдээж надад маш их санхүүгийн дэмжлэг хэрэгтэй байдаг. Тэрийг бол миний хань одоо энэ уран бүтээлч дизайнер Гамбат гэж ийм сайхан залуу намайг дэмждэг юм байгаа. Миний хань орж ирсэн орлогоос 1000 төгрөгч мянгадахгүй тэгэл надад өгөн. Тэрүүгээр нь би боломжоор ном авахын ном аваад, бодог авахын бодог аваад тэгэл хүүхдүүдтэйгээ наан цаана болгоол тэгэл болгоё л гэвэл нь болдгийн шүү дээ юм. Даяашлын 900 дэх хүүхэд багчууд номоос илүүтэй гар утас интернет тоглоомтой нөхөрлөх нь нийлбэг. За тэднийг зөв хүмүүжлэлтэй, зөв төлөвшөлттэй амьдралын ухаантай хүн болгон хүмүүжүүлэхэд ном хамгийн чухал гэдгийг Нобелийн шагналтнууд номын сангийн үүсгэн байгуулагч Баццэг хэлж байсан юм а. Ирээдүйн Нобелийн шагналтын эх орноос минь төрөн гараасаа гэсэндээ энэ ажлыг гэр бүлээрээ чадах чинээгээр хийж байгаагаа хэлсэн юм а. За мөн дэмжлэг туслалцаа үзүүлдэг, хамтран ажилладаг. Сайн үлсэн аянд гар сунгасан бүх хүмүүстээ баярлаж явдгаа энэ үеэр хэлсэн юм а. Ард түмний татврын мөнгөөр авсан үнэтэй машинаа эвдэлсэн Архангай аймгийн засаг дарга мөнх насны гэгчийн талаар дуйлан дэгдээд байгаа. Одоогоос 5 сарын өмнө 154 сая төгрөгөөр албан хэрэгцээндээ зориулан худалдаж авсан Land Cruiser 200 маркийн автомашины түүх болоод осол гарсан шалтгааныг тодрууллаа. За Архангай аймгийн засаг дарга мөнх насан Улаан 10 өнгийн Land 200 маркийн машиныг 2017 оны 4-р сард Табан богд компаниас 154 сая төгрөгөөр албан хэрэгцээнд худалдаа авчээ. За осолд орсон машин 001 гэсэн улсын дугаарын сэртэй байсан. За ийм дугаарыг аймгийн засаг дарга нар хэрэглэдэг учраас мэдээж энэ машин хувийн мөнгөөр хувийн хэрэгцээнд унахаар аваагүй нь ойлгомжтой. За ингээхээр төсвийн мөнгөөр худалдаа авсан байсан тодорхой. За осол аваар санамсаргүй байдлаар хэн нэгэн тохиолдож болно. За гэхдээ аймгийн засаг дарга цогтуугаар албаны үнэтэй машин жолоодож яваад осол гаргасан гэсэн албан бус мэдээлэл байна. За асуудлыг тодруулахаар тус аймгийн засаг даргатай утсаар холбогдох гэсэн боловч утсаа авсангүй. За албан бус их сурвалжийн мэдээлснээр жолооч нь дээрх машиныг барьж яваад за блокын хашаа хүчтэй мөргөж осол гаргасан гэсэн мэдээлэл байна. За тээврийн хэрэгсэл нь даатгалтай учраас даатгалаас төлбөрийг 100% гаргана гэсэн тайлбарыг албан бус их сурвалж өгч байна. Баянгол дүүргийн 9-р хорооны иргэн Дамдан бурууга бидэнд хандлаа. Гэмтлийн эмнэлгийн арын дэнжийн гэр хороололт амьдраад 30 орчим жил болж байгаа түүний хашааны хажууг өнгөрсөн шөнөгийн тухаж эхэлжээ. Учир явдлыг тодруулбал Баянгол дүүргийн засаг даргын захирамжаар түүний хашааны хажуугийн нийтийн эзэмшлийн газрыг өөр нэгэн иргэнд олохдоо Дамдан буруугаан хашааны газрыг хамтдагсан байжээ. Хоёр иргэний дунд газрын маргаан үүсэт байна. За Баянгол дүүргийн 9-р хороо нийтийн эзэмшлийн гих тодтолтой дээрх газрыг 2017 оны 7-р сарын 3-ны өдөр Баянгол дүүргийн засаг дарга Одон Туяагийн тушаалаар иргэн Дөлгөөн гэдэг хүнд олгожээ. За ингэхдээ иргэн Дамдан бүрийн одоо амьдарч байгаа хашааны зарим талбайг оруулан олгосон байна. За бүхэл бүтэн 30 орчим жил амьдарч байгаа айлын хашааны хаалгыг хааж газар олгосон дээрх шийдвэрийг эсэргүүцэж байгаагаа иргэн Дамдан бурууга хэлж байна. Тэгэхэд энэ манай Горкийн 1.24 гэдэг дээр 1.24 А гэдэг юм давхар зөвшөөрөл авцсан байгаа. Одоо бидэнд ч хэлээгүй тийм ээ. Тэгээ ингээд манай хаягийг оруулаад энд чинь бид нар 40 жил амьдарсан ерөөсөө манахаас өөр байдгүй байхгүй юу. Тэгээд хаагур явж иж тийм зөвшөөрөл авсан юм мэдгүй. Тэгээ ингээд яваадаас чинь өчигдөр орой бүр харанхуй 9 цагийн өнгөрч яхад энд юм 40-нээд харна гараад ирсэн. Ингээд энийг ингээд ухаад эхэлсэн. Тэгээд өрөөдөн залуучаатай үгүй энэ ч одоо яаж байгаа гэсэн. Та нар тамаагүй бид тусгаад тэр Баянгол дүүрэг газрын албан төрөөсөн зөвшөөрлийг авцсан. Зөвшөөрлийн бичгэн байгаа. Тэгээд энд жоох маргаан үүсээд ингээ яасан чинь энэ хавь хүмүүс ч одоо бас маргаан энэ хийж байгаа шүү дээ тий. Одоо энэ хааж өрөөд одоо энэ чинь ингээд урдлын гэхээр энд гудамжаахгүй энэ талаас ямар ч машин техник команд эмнэлгийн дүргэн тусамж хогны машин ордоггүй. Одоо энд нэг байшмаар.
Тэгээ манайх зөвхөн энэ уртлаас л одоо нүүрс түлээ түргэн дуутахад эндээсээ тусламж авдаг байхгүй юу. Тэгээ энийг ингээд хаагаад юм барьна энтергээд өчтөрөөрөө ингээд ухаад ингэхээр нь бид нар бас жоохон өгөөл тавилаа л да. Тэгээд ингэсэн та нар тамаагүй бид нар мөнгөтэй хүн бүх юмыг одоо шийддэг ухааны юм яриад ингэж байгаа байхгүй юу. Тий. Одоо ийм л юм болоод байгаа юм тий. Энийг одоо ингээ газрын алба одоо нийслэлч байдаг юм уу дүүрэгч байдаг юм уу Баянгол дүүрэг одоо энийг даруйхан шийдэж өгөхгүй бол энд одоо уг нь би өөрөө энүүхэн хэсэг газрыг одоо энэ түүцнүүд нүүх юм бол ногоон байгууламж хийя хөөх нэг энэ замаар явжсэн хүмүүс хүүхдүүд ирээд амарчдаг юм энэ барья гэж олон удаа санал тавьж ирсэн. Энийг ерөөсөө зөвшөөрж аваагүй байхгүй юу. Гэтэл ингээд зүгээр юу ч хамаагүй одоо нэг ийм юм барих хүмүүс болохоор газрын ухад өнгөчөөл ингээд энэ дадлан чинь ингээд авахар цаанаас суул шороотой наагуран заавал хаалт энэгээр шин хүүхэд жигод ундах янз бүрийн аваар усал гарах юм байдаг. Хоёр тийм нарийн гудамж гарчхаар энд чинь хулгай дээрм их болдог тийм. Согтуу хүмүүс чинь одоо энэ нэг хаас юмны ард чинь байнгын үүрлж яадаг шүү дээ. Одоо тэр өвгөн тийгсэн додтолтой юмнууд байж яадаг. Одоо ийм юм янз бүрийн одоо амьдрахад их болохгүй тийм нөхцөл байдал үүсгэж байгаа байхгүй юу. Энийг бид эсэргүүцэл одоо энийг ингээд өгөөл тавиад байгаа юм. Ирсэн мэдээлэл авахгүй өнөө өглөөл ирэхэд сая танаа хэсгээр ийм юм болж ийгээд сая хурлын даргатайгаа ирж үзлээ л дээ. Тэгээд харин 1-24 тотын нарантын агч харин хэлээд ийм юм боллоо өчтөр шөнө инглээ. Тэр юун дээр нь суужгаад ачуулахгүй байлаа л гэж хэлжлээ. Шанаган дээр суугаад. Тий, шанаган дээр нь суугаад тэгээд ачуулахгүй байд тэмцэж цагдаа сэргийлэх дуудлаа тэгжээж нэг юм явуулаа. Энэ яг одоо дүүргээс зөвшөөрөл авсан шүү. Тэр юм харуу та. Сая л нэг канадцын юм л харлаасаа жинхэнэ их хувийг хараагүй шүү. Тэр зүгээр канадцын юм нь тэрийг харж үзлээ. Дүлгөөн гэж л хүн байна. За хувь зөрчиж газар олгосон асуудлаар дүүргийн засаг дарга одон төвийн олон газрын алба гэд бүх газарт нь хандсан ч тэдэнд ямар ч хариу өгөөгүй нэ. За бид асуудлыг лавлж тодруулахаар Баянгол дүүргийн засаг дарга одон төвөөтэй уулзахаар очсон ч за газрын маргаантай холбоотой асуудал учраас газрын албанаас тодруулах гэсэн хариу өглөө. За харин газрын албанаас нь тодруулах гэсэн боловч за өнөөдөр дотоод ажилтаа гээд хаалгаа нээсэнгүй. Хүйтний ам наашилж хөхүүрийн ам цаашилсан энэ өдрүүдэд олон айл өрх ор хоронгүй болоод байна. Нийслэлийн сонгон найрхан дүүргийн 200 гаруй өрх захиалсан байранда орч чадалгүй 5 жилтэйгээ золгож байна. Амьдарч байсан хуучин байрыг нь дахин төлөвлөлт нэрийн дор буулгаж, буурин дээр нь шинэ барилгын ажил эхлүүлсэн ч өнөөдрийг болтол ажил нь дуусаагүй. Бүтэн 5 жилийн турш хөлсний байр айлын хажуу бараадсан 200 гаруй өрх энэ өвлөөс үртэж байранда орохыг хүссэн ч санхүүжилт нь маргаан дагуулснаас иргэд хохирсоор байна. Сонгон хайрхан дүүргийн 19-р хорооны нутаг дэвсгэрт байрлах махын шар гэж нэрлэгддэг хуучны 348 дугаар байрыг буулгаж шинэ орон сууц барих ажлын эхлэл 2012 оноос тавигджээ. Сонгон хайрхан дүүргийн засаг даргын тамгын газар болон гүйцэтгэгч байгууллага болох Номтын ам компани зам оршин суугчдын төлөөлөл нарын гурвалсан гэрээ байгуулснаар шинэ барилгын ажил эхэлсэн ч за өнөө хүртэл хуучин 48 дугаар байрын оршин суугчд болон захиалагч нар байранд орж чадахгүй байна. Төгжрөл үүсгэж байгаа гол асуудал нь гүйцэтгэгч болох Номтын ам компани орон сууцны бүтээн байгуулалтын ажлыг цаашаа үргэлжлүүлэх санхүүгийн боломжгүй болсон. За мөн баригдаж байгаа орон сууцанд 240 айл орох ёстой ч за 100 гаруй айл өрхийн захиалга давхардуулан авч залилангийн шинжтэй хэрэгүүлсэн зэрэг олон асуудлууд байгааг хэлсэн юм а. Ашиглалтнаас гарсан хуучин байрыг буулгаж шинээр дахин төлөвлөлтөд оруулахад төрөөс тодорхой дэмжлэг үзүүлдэг. За дулаан инженерийн шугамсгалжид зэрэгт төрөөс төсөв зарцуулдаг. Гэтэл гүйцэтгэгч компани нь эдгээр зардлыг өөрийн хөрөнгөөр буюу захиалагчдын хөрөнгөөр босгосон гэдгийг эргээд эхэлж байгаа юм а. За үүнд зарцуулагдсан 1.7 тэрбумыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилэлцэж за төсөвтөд тусгасан ч одоо хүртэл иргэн олгохгүй байгаа хэлсэн юм а. За энэ мөнгийг төрөөс буцаа олгуул дутуу орхигдсон барилгын ажилд нэмэртэй за иргэд хүйтний ирж чангарахаас өмнө захиалсан байранд орох хүсэлтэй байгаагаа хэлж байна. Захиалга өгсөн одоогийн байдлаар 90% нөхчихсөн гэдэг манд 40 гаруй сая төгрөг өгчихсөн. Одоо бол байранд ороогүй. Одоо үндсэндээ өөр зээлтэй, банкны зээлтэй ингээд явж байгаа юм байна. Тухайн барилга маань бол одоо анх шав тавихтаа бол тухайн үед иргэдийн төлөөлөгчд байсан Нямбатар, одоогийн улсын хурлын гишүүн Нямбатар гэдэг хүн байсан шав тавихт оролцож ирсэн. Энэ процессыг бүгдийг мэдж байгаа. Бүр одоо давхцаатай байгаа, одоо ямар шатанд байдгийг нөгөө компани ямар байдалтай дампуурч байгаа гэдгийг бүгдийг мэдж байгаа. Тэгээд яг одоо нодонгоос эхлээд хөөцөлдөөд үндсэндээ ажлын хэсэг төр хороо мороо гэдээ байгуулагдаад энэ онд 1.7 тэрбум төгрөг төсөв суулгалаа гэж ярьсан. Тэр нь одоо биднээс сонссноор бол одоо энэ компани тэр дулааны шугам татсан дахин төлөлтийн хүрээнд дулааны шугам татсан мөнгө гэж ойлгож байгаа. Гэтэл тэр мөнгөний болох тэр зэрэг компани өөрөөсөө гаргаад биднээсээс авсан мөнгө шүү дээ үндсэндээ. Одоо биднээсийн төлсөн мөнгөөр энэ дулааны шугам татаад барьсан байж байгаа. Гэтэл одоо бидний сонссноор бол одоо тэр 1.7 чинь энэ нэгэн дулааны шугам татсан байна гэсэн шалтгаар
саатуудаад байгаа юм шиг ойлгож байна л да бид нүст. Бүтэн 5 жилийн турш захиалсан байр нь ашиглалтанд орохгүй орон гэргүй болсон оршин суугч захиалагч нар түрээсэн байранд амьдарч за айлын хаяа бараадж байна. Амьдарч байгаа орчноо сайжруулж шинэ байранд орохын тулд банкнаас их хэмжээний мөнгө зээлсэн за мөнгө санхүүгийн хувьд хүндрэлтэй байгаагаа хэлж байна. За шинээр баригдсан барилгын ажил 80 гаруй хувьтай явж байгаа. За барилгын А блок ашиглалтанд орсон ч өртөө хуучин 48 айлын оршин суугчдын тал хувь нь орсон байна. Хуучин оршин суугчдын хувьд байранд орж чадахгүй за байран зарагдсан гэдгийг хэллээ. 3 жилийн татар барьж гүйцэтгэнэ гэсэн юм. Тэгээ одоо тэрнээс хойш манайх л одоо энэ 1-р орцын айлууд бол одоо 7 жил оронгүй явж байгаа. Ах トゥ хамаатай садан тэгэл одоо түрээсийн байр гэдэг чинь мөнгөө сууч хүмүүсээс л зээлэн штэ. Одоо тэгээд энэ хавар 5 сард байр ашиглалтанд орсон. Манай байранд би одоо 5 сард орох ёстой байсан. Гэтэл манай байрыг зарцсан маа. Үнцэн суугч би. Тэгээ 3 байранд орох гэсэн чинь миний байрыг зарцсан. Тэгээ яагаад ингэсэн тэгээ шүүхэр явсан шүүх. Эрүүгийн хууль шийдэгдэг үзэгт иргэний хэрэг авч хэлцэхгүйгээ 6 сар яваад ингээ хэрэгсэхгүй болгоцсон. Хүмүүс бол ингээ энэ олон жил орон байргүй явахдаа зүгээр байгаагүй шат чатны байгууллагуудад хандсан төсөв одоо төсвийн татгалаар 1.7 тэрбум төгрөг тавигдсан байгаа. Тэгээ энэ төгрөгийг одоо энэ орон судалгаа оруулаад энэ орон судалгааны үйл ажиллагааг энэ барилгын үйл ажиллагааг явуулах нь хамгийн гол одоо зүйл болоод байгаа. Тэгээд одоо энэ мөнгийг л одоо хугацаанд нь буцаахгүй энэ барилгын ажлыг явах хотод одоо энэ төр захиргаагаас бид нэр хаардаад байгаа юм л да. Иргэдийн хувьд дүүргийн тамгын газар ажлын хэсгийн ахлагчтай уулзаж цаг үргэлж энэ асуудлыг хөөцөлддөг. За нэгэн ажлаа гүйцэтгэж чадхаа болсон компаниг харц суулгүй. Барилгын ажлыг цаашид үргэлжлүүлэн дуусгах туслах гүйцэтгэгч компани гаргах за мөн төсөвт суусан 1.7 тэрбум төгрөгийн асуудлыг шийдэж өгөхийг шаардсаар байгаамаа. За эдгээр асуудлыг харьяа дүүргийн албаныхнаас тодруулахад дараах хариултыг өгсөн юм а. Хууль эрх зүйн хувьд бол олон тулгамдж байгаа асуудлууд байгаа. Шүүх прокурорын маргаантай учраас дараагийн одоо гүйцэтгэгч компаниг ч юм уу шалгаруулад явах нөхцөл болцоо бол байхгүй. Яг тэгэхээр нэг бол одоо энэ номтой компаниг бүрэн гүйцэд орхиод одоо энэ байгаа барилгын дахин одоо юу гэдэг нь дуудлага худалдаанд оруулаад тэгээд одоо ингээд дахин хөрөнгөжүүлэх ч юм уу ийм байдал үүсэхгүй бол наа чи ерөөсөө номтям компаниас салгаж тусна компани олгоно гэсэн өгнө гэсэн ойлголт байхгүй. Номтям анхны гэрээрээ байгаа учраас туслан гүйцэтгэгчээр бол одоо нэг компани шалгаруулад явах боломжтой. За 2017 оны 5 сарын 17-ны өдрөө нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын чуулганаар ашиглалтын шаардлага хангахгүй барилгад одоо барилгыг барихад гэж 1.7 тэрбум төгрөг суулгасан. За үүнээс хойш одоо дүүргээс бол одоо анхны гэрээ болон бүх холбогдох материалуудыг нийслэлийн одоо удирдлагуудад удаа дараа бид хөргүүлсэн байж байгаа. Хэдэн удаагийн уулзалтуудыг бид зохион байгуулсан байж байгаа. Тэгээд нийслэлийнхэн бол ямар ч байсан одоо судлах шатанда байна. Одоо ер нь бол хуулийн гаргалгаанууд яг үнэндээ юу гэдэг нэг хувийн компани одоо давхардал үүсгэсэн барилгад төрөөс мөнгө өгөх ямар нэг эргэцэн субъект байхгүй. Гэхдээ ямар ч байсан энэ олон зуун иргэдийн эрх ашигыг хамгаалах үүднээс гаргалгаа гарц гаргаад шийднэ гэсэн юм байдалтайгаар л нийслэлд ингээд хүлээгдээд байгаа. Шинэ барилгын ажлыг эрчимжүүлэх ажлын хэсгээс дээд шатны байгууллагуудад удаа дараа хандсан гэдгийг хэллээ. За удаа дараа хандсны эцэст 1.7 тэрбум төгрөгийг төсөвт суулгасан. Иргэдийн эрх ашигын төлөө тэмцэж байгаагаа хэлсэн юм. Шинээр баригдаж байгаа 16 давхар бүрэн цутмол байрны захиалга өгсөн иргэд за хүйтний ирж чангарахаас өмнө орон байртай болох хүсэлтэй за энэ дутуу орхигдсан ажлыг иргэдийн эрх ашигыг зөрчилгүйгээр хурдан хугацаанд шийдэж өгөхийг холбогдох албанаас шаардж байгаамаа. Маргаашнаас нийт нутгаар цочор хөтөрч ойрын өдрүүдэд уулгарах газраар нойтон цас орохыг Устаагүй орчны шинжилгээний газраас анхааруулж байна. Хүйтэн сэрүүний удирдал эхлэхдээ зэрэгцээд сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд ханиад томны дэгдэлт нэмэгддэг. Томоогийн улиралд өгсөнтэй холбогдуулан нийслэлийн эрүүл мэндийн газраас орны хүрэлцээг нэмэгдүүлэх эмнэлгүүдэд зохицуулт хийхээр ажиллаж эхэлжээ. Хүйтэн сэрүүний улирал эхэлсэнтэй холбоотойгоор иргэдийн дунд том болон том төс төвчин амьсгалын замын өвчнүүдэд дэгддэг. Үүнээс урьдчилан сэргийлэх үүднээс эрүүл мэндийн байгууллагууд ямар төвшөнд ажиллаж байгаа, за урьдчилан сэргийлэх үүднээс ямар ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа талаар нийслэлийн эрүүл мэндийн газраас хяналт тавин ажиллаж байна. За энэ жилийн хувьд эрүүл мэндийн байгууллагууд зохих бэлтгэлийг ханган ажиллаж байгааг хэллээ. Ханиад том амьсгалын замын өвчний дэгдэлтийн үед бэлэн байдлыг хангаж ажиллах төлөвлөгөөний дагуу за өвчнөөс урьдчилан сэргийлэх талаар иргэдэд чиглэсэн мэдээлэл сургалт явуулсан байна. За мөн вакцины
уйлалтай ажил зохион байгуулж байгааг хэллээ. Ханаа томны дэгдэлтийн үед эмнэлгүүдийн ачаалал ихсэж завар хүрэлцдэггүй зэрэг олон асуудлууд гарч ирдэг. За тэгвэл нийслэлийн эрүүл мэндийн газраас энэ асуудлыг шийдвэрлэхээр зохих арга хэмжээ аван ажиллаж байгааг хэллээ. Орны тог аль болох нэмэгдүүлэх, дотоодод зохицуулалт хийхээр төлөвлөгөө гарган ажиллаж байгааг хэллээ. Орны ус тийм үү тоог нэмэгдүүлэх тал дээр бас анхаарал тавьж ажиллаж байгаа. Ялангуяа одоо юу гэдэг дэгдэлт гарахад насан туршидын орыг тийм ээ хүүхдийн орон шилжүүлж ажиллах асуудлаар нэлээд бас анхаарал хандуулж хэрхэн яаж одоо зөв зохион байгуулах уу? Эмнэлгийн одоо дотоод тал дээр сэргийлэх тал дээр бас анхаарал тухайлах нь бол одоо Баянгол дүүрэгтэй тийм ээ. Баянгол дүүрэгт бол нийт одоо 160 орыг бас тийм ээ нэмэгдүүлж за тэндээс 60 хүүхдийн ор нэмэгдүүлсэн тийм ээ. Ийм одоо бас хандлах байна. Хүүхдийн ороос нэмэгд тал дээр ажиллаж байгаа. За бас сонгоох эрүүл мэндийн төв дээр шаардлага гарах юм бол одоо юу гэдэг хүүхдийн 50 ор дэлгэх юм төлөвлөгөө гаргасан. За мөн одоо нэгдсэн 2 дугаар эмнэлэгт 20 ор хүүхдийн ор дэлгэх. За цаашлаад юу гэдэг цэргийн одоо нэгдсэн эмнэлэг тийм үү? Цэргийн госпитал гэж ярьдаг. Тэн дээр бас хүүхдийн 50 ор бас дэлгэж одоо ажиллуулах ийм төлөвлөгөөтэй. За мөн иргэдийн хувьд өөрсдийнхөө эрүүл мэндийг хамгаалж өөрсдөөс шалтгааллах арга хэмжээг авахыг мэргэжилтнүүд зөвлөж байна. За тухайлбал урьдчилан сэргийлэх вакцинд хамгийн эрсдэлтэй насныхан болох өндөр настай бага насны хүүхдүүдэд жирэмсэн эмэгтэйчүүд заашгүй урьдчилан сэргийлэх вакцинд хамрагдах ёстой хэллээ. За мөн эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлэхдээ маск зүүх, за гараа давтамжтай гаруугаа чивших, дархлаагаа дэмжих зэргээр урьдчилан сэргийлэх арга хэмжээ авахыг зөвлөж байна. Эхний араа эндэгдлийг бууруулах зорилгоор тусламж үйлчилгээг чанарын шин шатанд гаргах, жирэмсний хяналтыг сайжруулах шаардлага байна. Энэ хүрээнд эхний арааны зай уншилгооны дэмжлэг үзүүлэх төсөл нийслэлийн амарчих газруудад хэрэгжиж эхэлжээ. Эхний арайн тусламж үйлчилгээ жирэмсний хяналтыг сайжруулах зорилгоор эхний арайн зай уншилгооны дэмжлэг үзүүлэх төсөл за өмнө нь 21 аймагт хэрэгжээд байсан. Тэгвэл энэ төсөл 2017 оноос нийслэлийн амарчих газруудад хэрэгжиж эхэлсэн байна. Ингэснээр түргэн тусламжийн үйлчилгээ сайжирч эхний арайн эндэгдэл харьцангуй буурсныг албаныхан онцолж байна. Манай улсын хүн амын дийлэнх хувь нь нийслэл хотод оршин суудаг. За нийт төрөлтийн 50-аас дээш хувь нь Улаанбаатар хотод байдаг. За иймд эхний арайн зай уншилгооны дэмжлэг үзүүлэхийн томоохон төсөл нийслэлд хэрэгжснээр үр дүнгээ эхнээс нөгж эхэлжээ. Тухайлбал орон нутгийн эмчнэр төрөлтийн үед яаралтай тусламж үйлчилгээ авахар бол лавлгаа төвтэй шууд холбогдсон төрөлтийн түүхийг харуулах, хяналтыг танилцуулах зэргээр хэрэгцээ тусламж үйлчилгээг авдаг байна. Харин энэ нь нийслэлийн томоохон амарчих газруудад хэрэгжснээр лавлгаа төв болон дүүргийн эмнэлгүүдтэй холбогдож, заавар зөвлөгөө авах, сургалтад сурталчилгаа хийх зэрэг олон үр дүнтэй ажлуудыг хийх нөхцөл бүрдэж байгааг албаныхан онцолж байна. Тэгэхээр одоо гол зорилго нь юу хийх вэ гэхээр нэгдүгээрт энэ нийслэлийн одоо томоохон амарчих газар байна тийм ээ. Хүрээ амгалан өргөн амарч газруудыг бол телемедицийн толбоно. Үндсэн одоо лавлгаа төвтэй бол телемедицийн толбоно. Өөрөөр хэлэх юм бол одоо асуудалтай, хүндрэлтэй юм, ностой хүндрэлч юм одоо ус зүйлүүдийг шууд одоо холбогдоод зөвлөгөө авах, сургалт сурталчилгаа хийх юм ийм байдлаар. Хоёрдугаарт бол ерөөсөө амарч газарт яг тусламж үзүүлж байгаа эмч үрийг чадвархжуулах ийм сургалтыг бол одоо нэг үрчлэн хийж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нийслэлийн 3 амарч газар багнуур налахыг оролцуулж ингэж байгаа. Эхний арайн эндэгдэл аймгийн төрөлтийн шалтгаануудын нэг нь тусламж үйлчилгээ муу хэлсэнтэй холбоотой байдгийг эмч мэргэжилтнүүд хэлдэг. За жирэмсний хяналтын чанарыг сайжруулах, эмч нарын уялдаа холбоог сайжруулах зэрэг эхний арайн зай уншилгооны дэмжлэг үзүүлэх энэ төсөл нийлээд ач холбогдолтой гэдгийг албаныхан хэллээ. За мөн энэ төсөл нийслэлийн амарчих газруудад хэрэгжснээр эхний арайн эндэгдэл аймгийн төрөлт, за гэрийн төрөлтүүд харьцангуй буурсныг хэлж байна. Монголын тухай өнөөдөр дэлхийн нийтэд цацагдсан мэдээллээс төвөрлө өргөе. Евразийн эдийн засгийн комисс Монгол улсын талууд хөдөө аж ахуйн салбар тэр дундаа мал аж ахуйн салбарт хамтран ажиллах санамжчигт гарын үсэг зуржээ. Евразийн эдийн засгийн комисс болон Монгол улсын талууд мал аж ахуйн салбарт малын элдв төрлийн өвчин эмэгээс урьдчилан сэргийлэх тал дээр хамтран ажиллах санамжчигт гарын үсэг зурна. Энэ санамжчигт гарын үсэг зурснаар малын гоцолдор төвчнөөс урьдчилан сэргийлж, мал сүргийн тоо толгойг хамгаалах тал дээр Евразийн улс орнуудын хүрээнд хамтран ажиллах нөхцөл бүрдэх юм. Энэ талаарх урьдчилсан тохиролцооны талууд өнгөрсөн 3 сард Евразийн эдийн засгийн комиссийн албаны хүн болох Валери Кириковын Монгол улсад хийсэн ажлын айлчлалын үеэр хүрсэн байна. Хятадын хойд эцэгт Хятад-Монгол Оросын худалдаа эдийн засгийн хамтарсан үзэсгэлэн ярмаг болжээ. Хятадын өвөр Монголын өөртөө засах орны 90 хотод үзэсгэлэн ярмаг болсон байна. Хятадын өвөр Монголын өөртөө засах орны 90 хотод Хятад, Орос, Монгол 3 улсын хамтарсан худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд чиглэгдсэн үзэсгэлэн ярмаг болжээ.
Үзэсгэлэн ярамгийн үеэр талууд нийтдээ 658 тэрбум юанаар тооцогдох хамтын ажиллагааны гэрээ хэлцэл байгуулжээ. Ингэхдээ талууд хөдөө аж ахуй, газар тариалан, мал аж ахуйн салбарт түлхүү хамтран ажиллаж, амьд мал нийлүүлэх, сүм бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн нийлүүлэх гэрээ байгуулжээ. Гурван улсын хамтарсан үзэсгэлэн ярамгийг Өвөр Монголын өөртөө засах орны засгийн газраас эрхлэн Улаанбаатар хотын захиргаа, Оросын улбаны улсын Бурят улсын засгийн газрын оролцоотой зохион байгуулжээ. Монгол Улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн Багвандын ухааны урхай болсон Титэм үг номын 3 дахь бод хэвлэлтээс гарч уншигч болон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны Титэм үг ухаарлын тойл 2 дахь бот ухамсарын цэнэг нэртэйгээр гарч байсан бол 3 дахь ботоо ухааны урхай хэмээн нэрийдсэн нь нэгийг удаж нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээш байж чадах Титэм үг ухаарлын урхайгаас эрснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шогоохад өмнөөс ухааны эрдэнсийн хангалан хэмээн номын өмтгөлд ардын уран зохиолч Монгол Улсын хөтөлбөрийн баатар Лодонгийн төдуугай бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарлал сургамжийн үгийг 3 дахь Титэм үгээс тольдож болно. Хүний амьдралын зөв зам мөрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн Титэм үгийг бэлэг бэлгийн дээдээр сонгоорой. Цаг хөтөлбөрийг сонгон үзэж байгаа үзэгч танд баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн цаг хөтөлбөрөөс ардын жүжигчин Гонгорын хайдвын 90 насны ойгоор шавнар нь уран бүтээлийн тоглолт хийнэ. Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн нэгдсэн үндэсний байгууллагыг шинжлэх цаг ирсэн гэж мэдгдлээ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч тусгаар тогтнолын баярын өдрөөр цэргийн сүрт жагсаал зохион явуулахыг хүсэж байна. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс олон улсын хориг саад бидний хүч зоргийг мохоохгүй гэж мэдгдлээ. Солонгосын хойгийн бүс нутагт 3 улсын хамтарсан цэргийн сургуулилт явуулжээ. Эдгээр болон бусад мэдээллийг дэлгэрүүлэн та бүхэн цаг хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Цаг хөтөлбөр үргэлжилж байна. Дайны үеэс үүдэлтэй Морз орчин цагт спортын төрөл болтлоо хөгжсөн. Өндөр хурдны телеграфийн дэлхийн аврах шалгаруулалт тэмцээн энэ жил Унгар улсад зохион байгуулагдаж 18 орны тамирчин оюун ухаанаас сорьсон байна. Манай улсын тамирчин хөлийн цэргийн тэг 151-р ангийн холбооны сургалтын төвийн багш буян тогтоох тус тэмцээнээс хүрэл медаль хүртсэн байна. Зочны тодруулга болондоо урьлаа. Цаг хөтөлбөрөөр зочны ярилцлагаар үргэлжлэн та бүхэн төрж байна. Бид энэ удаагийнхаа зочны булангаар хөлийн цэргийн тэг 151-р ангийн холбооны сургалтын төвийн багш спортын мастер буян тогтхыг студид авирлаа. Тэгэхээр 9-р сарын 8-наас 12-ны өдрүүдэд Унгар улсад өндөр хурдны телеграфийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн болсон. Энэ тэмцээнд бас амжилттай оролцож хүрэл медалийг их хурандаа авчирсан тамирчин студид авирсан байна. Тэгэхээр танд юуны өмнө баяр хүргэе. Студид ирсэнд бас баярлалаа. Тэгэхээр тэмцээний талаар яриач. Өндөр хурдны телеграфийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн гэ. Энэ хүрээнийхэн бол энийг их сайн мэдж байгаа. Үзэгчид бас төдийлөн сайн мэдэхгүй. Яг л нөө дээр үеэс үүсэлтэй холбооны ил гэдгээр нь ойлгож байгаа. Энэ талаар бас ярьж өгөөч. Морз 1900 оны хэр үүссэн юм байна. Тэгээд цэрэг дааны ач холбогдолтойгоор ерөнхийдөө цэрэг даанд бол нэлээд өргөн ашиглагдаж байгаа. Тэгээд спорт болоод ингээд хөгжөөд ирж байна да. Тэгээд 60 оноос манайхан бол энэ спортын юмд бол явцгааж байсан юм байна, оролцож байсан юм байна. Тэгээд энэ өөрөө хувьсаж өөрчлөгдөөд хөгжөөд илүү их хөгжлийнхөө нэлээд сайхан түвшиндээ хүрээд дэлхийн аврагын тэмцээн одоо миний явсан тэмцээн 14 дахь удаагийнх нь тэмцээн болж байгаа. Тэгээ манай тамирчид бол 10 жилийн өмнөөс бол энэ тэмцээнд бас дажгүй өрхөн амжилттай айргийн тавд бол багтаж чадчихсан. Сайн амжилттай оролцож байлаа. Тэгээд ингээд яг энэ жил яваад сайхан амжилттай оролцоод ирлээ. Та тэмцээний талаар бас дэлгэмгүй яриач алт мөнгөн медалийг ямар улсын тамирчид хүртэв. За хичнээн тамирчид хоорондоо өрсөлдсөн бол ер нь хэр өрсөлдөө ихтэй таны одоо яг өрсөлдөгч гэвэл ямар улсын тамирч байсан? За англиар явна, насны англиар явна. Тэгээд манай спорт бол бас нэг давуу тал нь нас харгалзахгүйгээр бас хичээлж болж байна. Тэгээд насны англи байна, залуу, эдэр нас, тэгээд дунд насныхан, арай ахмад насныхан гэдэг ингээд насныхан англиар явчихаар 18 орны нийтдээ 90 гаруй тамирчид ирсэн байгаа. За манай англид болохоор нэг 28 тамирчин оролцсон байгаа.
Румын, Болгарын тамирчид бол нэлээд Оросын тамирчид бол энд бол нэлээд түлхүү хүчтэй тамирчид байдаг. Энэ тэмцээнд оролцсон одоо юу гэдэг зардал мөнгийг хаанаас гарав? Ер нь одоо юу гэдэг спортын бусад одоо юу гэдэг жудо ч гэдэг юм уу, бокс ч гэдэг юм уу, энэ одоо төрлүүдийг ер нь төр зэсгээс бас нэлээд дэмждэг. За яг энэ төрлийн оюуны спортыг бол бас нэг төдийлөн айхтар дэмжиж байгаа харагддаггүй. Ер нь энэ дээр ямар бодолтой байдг вэ? Энэ талаар. За манай спорт ерөнхийдөө өөрөө бас нөгөө цэргийн ажил мэргэжилтэй холбоотой гэдэг утгаараа бол цэргийн байгууллагыг дагаж ерөнхийдөө хөгжиж байна л да. Тэгээд хил хамгаалах байгууллагын хэмжээнд бол зардал өндөртэй спортын. Тийм учраас бол бас хил хамгаалах байгууллагаас сайн дэмжиж байна. Энийхээ үр дүнд ч гэсэн бас үр дүнд хүрч байна. Анги байгууллагын удирдлагууд бол техник, технологийн хувьд гэхэр чинь барууны орнуудын техник бол үнэтэй болоод ирж байгаа. Хөгжил нь бол жилээр сараар өдрөөр өөрчлөгдөж байна. 500 евро гэдэг юм нэг автомат л хүрэх жишээгээр. Тэгээ яваад ирэхээр бол бас жоохон нөгөө хөгжлийн юмд бол бас нөлөөлж байгаа юм л да, тийм ээ. Сүүлийн 2 жилийн тэр бол бас дэлхийн төвшинлүү энэ төр холбоо маань тэмцээнэ техник технологиг бас хөгжүүлэх гээд зүтгэжэл байна. Гэх жишээгээр ингээд олон хүний оролцоотойгоор энэ спорт бол ингээд байж байна, хөгжиж байна. Тодорхой хэмжээгээр бол оршин тогтнож чадаж байна. Мөнгө төгрөгийн хамааралгүйгээр бол ерөнхийдөө бол бас ингээд тийм яваад байна шүү. Хүмүүсийн сэтгэл олон хүний зүтгэлээр энэ спорт бол ингээд байгаад байна. Тэгээд яг улс эх орноос бол энийг өшөөж хааш нь бол дэмжих хэрэгтэй, сэтгэл одоо юугаа гаргах хэрэгтэй. Өнгөр улсын тэр телевизээр 22 сувг байлаа гэхэд 16 сувг нь спортын сувг байх жишээтэй. Тэгээ ингээ анзаараад ингээд хараад байхад хөгжилтэй орны хүмүүс бол спорт руу орд харшинд амьдрах тансаг хэрэглээнд байхаас илүүтэйгээр спорт тийм юм руу хандлага нь бол илүү болсон юм байна. Тэгэхээр бид залуучуудаа спортоор хичээллүүлж байна гэдэг бол тэр хүн төлөвшөж байгаа ёс суртахуун сууж байна. Ялагдал янз бүрийн асуудал үүсэн тэр спортоос ёс суртахуун сурж байна. хүмүүжил аавна гэдэг утгаараа бол спорт гэдэг юм өөрөө хүн төрөлхтний баг дараачийн хөгжлийн үе шат болжээ. Та бас студид медаль за тий сертификат авчирсан байна тий. Бас манай үзэгчдэд бас үзүүлж сонирхуулаач. Тийм энэ бол ингээд дотроо бас ингээд төрөлтэй муур зураанаар хүлээлтийн нэвтрүүлгийн ингээд төрлүүд бас байгаад байгаа. Тэгээ даалгавар яг ямар байсан бэ? Телеграфийн өндөр хурлын телеграфийн гэдэг тэгэхээр яг тэний гүйцэтгэс одоо юу гэдэг юм. Энэ нэг торд ажиллах дасгал гэж орчуулах юм л да. Тэгжил юу яаж байгаа. Тэгэл олон айлууд зэрэг ингээл тохиогоо өхөр тэр тохионоос маш хурдтайгаар л хүлээж авал энэ бол бас нөгөө богинолгооны төрөл болоо явчихдаг. Гэхдээ энэ компьютер дээр тэр буулгацсан ийм төрөл байгаад байгаа юм. За тэгээ медаль нь их гоё том тийм ээ. Ингээд Монгол улсын гэдэг. За ийм медаль байд юм байна. Манай үзэгчд бас харж байгаа сертификатанд бас хүлээлтийн ер нь манайх энэ тэмцээнд хэдэн оноос хойш ингэж оролцож эхэлсэн юм бэ? 2008 оноос ярьжсэн тийм 2008 оноос манай тамирчид дэлхийн аваргын олон төрөлтийнх нь бол 60 оноос энэ төр манай буурлууд бол яваад ороод бас амжилттай сайхан ороод айргийн тавдаа ороод ер нь л тийм үеэсэл ингээл яваад юм уламжлуулаад энийгээ хадгалаад багш дасгалжуулагч нар маань тийм ээ энийг ингээ хийгээд ирсэн. Одоо тэгээд хөгжлийн өөр төвшөнд ороод дэлхийн аваргын төвшөнд ороод ирэхээр 14 дахь удаагийнх нь болж байгаа. Тэгээ энэ 14 дахь удаагийнх чинь манайх энэ чинь 2008 оноос гэдэг ингээ яхаар бараг 10 жилийн өмнөөс явсан бас л айргийн тавдаа багтаал байнга тэндээ ороод айргийн тавд ерөнхийдөө бол багтана. Тэгээ яг баг тамирчид нөгөө зардал өндөр учраас цөөхөн хүний бүрэлдэхүүндээ учраас багийн юу бол жоохон оноо бол жоохон багал гарч байгаа юм л та. Бусдаар бол ер нь тэгэл хил хамгаалах байгууллагын холбоочд бол сайхан яваад очоод энэ бас нэг мэрэгжил дагдаг учраас бидний холбоон дээр хийж байгаа ажил үйлс одоо энэ юм чинь ингээд мэрэгжил дагаа явж хахаар тэрийг л бас үнэлүүлж яах гэсэн үг. Хил хамгаалах байгууллагын холбоочд одоо дэлхийдээ энэ төвшөндөө ингэж айргийн тавдаа явж байна гэдгийг бол бас харуулж байгаа юм л да. Ер нь дотооддоо бас тийм ээ энэ төрлийн тэмцээн уралдаануудад хэр орд юм бэ? Ямар амжилт үзүүлдэг? Ер нь бас нэг хайхтар танигдаагүй спорт байх гэж үзэж байна. Тэгэл зардал мөнгөний л асуудал инээ тэрэг л явж байгаа. Тэгвэл энд бол бас тодорхой хэмжээгээр манай ангийн удирдлага хуран дагаан бол
ерөнхийдөө бол сэтгэл гаргаж байгаа хамт олон маань сайхан тусалдаг, дэмждэг холбоочд маань бүх зүрх сэтгэлээ дайчилж байгаа учраас энд бол амжилт гарч байна. Тэгээд сая энд Азийн аварга Монголд Азийн аваргын тэмцээн болсон. Азийн аваргын тэмцээнээс манай холбоочд 10 алтан медаль, 12 алтан мөнгө хүрэл медалуудыг авсан байж байгаа. Азийн аваргын пеленгацийн тэмцээнээс ингээ сайхан өндөр амжилттай явж байгаа. Манай анги байгууллагын энэ жил 85 жилийн ой болж байгаа. 85 жилийнхаа ойгоор бид холбоочд бол ангидаа их зүйл хийж бүтээлээ, анги танхимаа сайхан засварлаа, байгууллагынхаа өнгө үзмжийг сайжрууллаа. Бид нар бол энэ жил үнэхээр ажил хөдөлмөр бол ундарсан жил байлаа. Дэрийхээр л ажиллагаалаа да бид. Бараг 85 жилийн ойдоо одоо барьж байгаа бараг бэлэг шахвал болж шүү дээ. Холбоочдын ажил хөдөлмөр бол сайхан байна. Тэгээ өглөө гарахдаа би бол боддог байхгүй. Ширээн дээр ингээ халуун талах байж гин, талхтанд хийж байгаа тэр хүний тий. Тэгээ ингээ гэрлээ хасахад гэрэл маань хасж гин. Гараал явахад автуусан гэл биелэн хүрээд ирж чинь тэр өөр зүрээр босч байгаа дэглэж ирийн ажилчин хүмүүс Монголын ард түмэндээ баярлалаа, хамт олондоо баярлалаа. Бас ингээ хэл хамгаалах байгууллагын удирдлагад өндөр зардал гарч байгаа. Бид нар тэр зардлаар нь сайхан яваад сайхан оронд очоод тийм ээ Европын орнуудаар очоод үзээд тэнд ч өчнөө бас л хүн гараал явахаар гэрээсээ гараад явахаар гэр ямар үнэтэй вэ гэдгийг ухаарж байгаа байхгүй. Тэр бүхнийг мэдрэх боломжийг олгож байгаа хамт олондоо удирдлагуудаа маш их баярлалаа гэж хэлэх боломж олгосон танад л үзэж их баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр студид дээр ч бас дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд баярлалаа. Таны бас цаашдын спортын одоо юу гэдэг ажил өсөлт өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгэхээр студидтэй бид нар Хилийн цэргийн Т 151-р ангийн холбооны сургалтын багш, спортын мастер буян тогтхойг урьж оролцуулаад тэгэхээр 9-р сарын 8-наас 12-ны өдрүүдэд Монгол улсад болсон өндөр хурдны телеграфын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс хүрэл медаль хүртээд ирсэн энэ тамирчинтай та бүхнийг уулзууллаа. Тэгэхээр мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлвэл авч үзээрэй. Цагуулбарын сүнүүчээр хуудас эргэж байна. Нэгэн цагийн дуурийн театрын ханху Гонгорын хайдвын 90 насны ой энэ жил тохиож байна. Энэ сарын 21-нд хайдвгаан өдөр байж шавнаран сонгодог урлагийн томоохон тоглолт хийхээр болсон гин шүү. Бүтэн 10 жилийн турш Туркменстан улсыг удирдах байгаа ерөнхийлөгч Гурбангулы үнэхээр уралдах хоббитой гин шүү. Дэлгэрэнгүй мэдээллийг сүнүүчээр хуудаснаас хүлээн авч үзээрэй. Туркменстан улсыг 2007 оноос өдийг хүртэл удирдах байгаа ерөнхийлөгч Гурбангулы Бердимухамедов үнэхээр уралдах хоббитой нэгэн гин. Дугуй, мотоцикл, автомашин. Гэхдээ тэдгээрээс илүүтэй хөлгийн зоон дээр байх дуртай гинлээ. Үндэсний музейд нь байх эдгээр зургууд ч ноён Гурбангулыгийн хоббиг илтгэх мэт. Туркменстан улсын 2 дахь ерөнхийлөгч Гурбангулы шүдний эмч мэргэжилтэй их сургуулиа төгсөөд шүдний эмчээс эмнэлгийн дарга хүртэл дэвшиж, эрүүл мэндийн болон хэд хэдэн яамч тэргүүлж байжээ. Анагаахын төдийгүй эдийн засгийн ухааны докторийн зэрэгтэй гин. Ерөнхийлөгчөө туркменчууд аркадаг буюу эрхшээгч гэж өргөмжилдэг байна. Монгол улсын хөтөлбөрийн Баатар ардын жүжигчин соёл урлагийн их сургуулийн хүндэт доктор, Монголын дуурийн урлагийн дэгх сургалтыг үндэслэгч Гонгорын хайдвын 90 насны ой Монгол дуурийн ханху сонгодог урлагийн баяр энэ сарын 21-ний өдөр болох гэж байгааг нь. Энэ арга хэмжээг боловсрол соёл шинжилгээ ухааны яам, соёл урлагийн их сургууль, Дөөр бүжгийн эрдмийн театр, хайдв багшийн үе үеийн шавнар зохион байгуулж байгааг нь лээ. Энэ өдөр хайдв багшийн тухай фото зургийг үзэсгэлэн эрдэм шинжилгээний хурал зэрэг олон арга хэмжээ болохоос гадна Монголын дуурийн ханху нэртэй хүндэтгэлийн тоглолт болох гин шүү. Энэ тоглолтод өдгөө 90 нас хүрээд байгаа хайдвгай оролцож ая дуугаач өргөх гин. Манай улсын алдарт гавьяатууд дуурийн дууны акулууд хайдв багшаа хүндэтгэн энэ арга хэмжээнд оролцсон гэж зохион байгуулагчид хэлж байна лээ. Тэгээ хамгийн том сюрприз нь хайд багш өөрөө тайзан дээр гарч хамгийн дуртай дуугаа хамгийн залуу шавтайгаа хамтарч дуулна гэж байгаа. За тэгээ манай Монголын үе үеийн одоо энэ алдартай дуучид шавнар нь энэ хүндэтгэлийн тоглолтод оролцож багштай хүндэтгэл үзүүлнэ. За энэ үеэр бол Батчаргал, Ариунбаатар нар бол их орондоо байх юм байна. Тэр хүмүүс бас тоглолтод орно. Манай тоглолтын ерөнхий продюсераар бол зохион байгуулагч, найруулагчаар манай ардын жүжигчин Дашбилжээ багш маань ажиллаж байгаа. Гэхдээ энэ уран бүтээл